Postnade. За өнөөдөр урлаг үзэж авч үзсэн нийт сэтгүүлчдээ давханд энэ өдрийн мэндийг төшөөлье. За өнөөдөр хөлийн багуурал зарсан одоо хоёр гол шалтгаан бол нэгдүгээр нь төрийн албаачдыг одоо алагчилж цалиусыг нэмэгдүүлэхдээ шатраасны зарчмыг алдагдуулсан засгийн газрын шийдвэр гарсан талбартаагаар арчсан өөрийн мэдээллийг бол гаргаж байгаа. Энэ мэдээллийг бол таханд бас танилцуулж хүргэх асуудал байгаа. За хоёрт нь засгийн газрын улсын хурлын 73 дахь тогтоолыг хүчин болгох мөн одоо улсын хурлын дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар бол хуулийн төслийг өргөн барьж засгийн газар түргүүлсэн. Энэ асуудлаар бас тодорхой мэдээллийг таханд өгөх. За гуравдугаарт засгийн газрын хэрэгжил гацсан дараа хоёрт нь одоо төрөний 47 онд хийсэн одоо мэдээлэл мэдээлэлтэй холбоотойгоор албагдах тайлбар өгөх ийм одоо гурван үндсэн асуудлаар өнөөдрийн одоо хөлийн багуурлыг бол зарласан. Тэгээ цаг зав гаргаж хүрэлцээсэн таханд юуны өмнө талаараа илэрхийлье. За нэгдүгээр нь мэдээллийн гол үзэл санаа бол өнөөдөр засгийн газрын тогтоол гарсан. За 2020 оны 2 сарын 19-ны өдрийн одоо 75 тоот тогтоол бол засгийн газрын хэрэгжил гацсан албан тушаалтнууд төрийн захиргааны төв байгууллага буюу одоо энэ яамдын захиргааны албан тушаалтуудын сарын цалинг 279-оос 451 мянган төгрөгөөр нэмэгдүүлсэн ийм шийдвэр бол гаргасан байгаа. Тэгэхээр өнөөдөр төсөв орлого ямар хүнд байгаа вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт өнөөдөр Монгол улсын нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал ямар байгаа вэ? Эхний 1-2 сарын орлогын төлөвлөгөө тасарсан. Ер нь цаашдаа эдийн засаг улам бүр хүндрэх нөхцөл байдал одоо үүсэж байгаа. Яг ийм цаг үед төрийн одоо өндөр албан тушаалтнуудын цалин нэмэгдүүлэх ийм шийдвэр гаргаж байгаа нь өнөөдөр цаг үе олоогүй. Энэ одоо төрийн албаачдыг алагчилсан ийм шударга ус одоо шийдвэр гарлаа гэдэг юм гэж арслан үзэж байгаа. Энэ одоо дагуул энэ мэдээллийг бол гаргасан. За мэдээллийг бол их хөөр сэтгүүлчдэд тараасан учраас би энд бас нэг үршлээ яриад яах вэ? Ер нь бол өнөөдөр Монгол Улсын засгийн газар өнгөрсөн хугацаанд үйл ажиллагаа явуулж ирэхдээ иргэдийн одоо тэр амжиргааны асуудал, иргэдийн одоо энэ өнөөдөр амьдрах бизнес эрхлэх орчныг бүрдүүлэх асуудал төр бол туйлын хангалтгүй ажиллаж ирсэн гэдэг бол өнөөдөр энд хэлмээр байна. Бид өнөөдөр 2016 онд өнөөгийн Монгол Ардын нам энэ одоо улсын хурлын сонгуульд оролцохдоо төвшүүлсэн мөр хөтөлбөрийн биелэлтийг бол энд өнгөрсөн 4 жил өдөр тутмын шаардж ирсэн. Харамсалтай нь энэ талаар өнөөдрийг хүртэл өргөтэй арга хэмжээ авсангүй ямар нэгэн тайлбар одоо бодтой тайлбар хийхгүй явсаар бол өнөөдрийг хүрч байгаа. Тийм учраас бид бол энэ ялангуяа цалин өсөлт холбоотой асуудал өнөөдөр одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа, үүргийн худалдаа эрхэлж байгаа 250 мянган иргэн өнөөдөр нэн тэргуунд одоо ажлын байргүй болох ийм одоо аюул занал одоо хаяан тулж ирчээд байж байна. Энэ одоо цар тахал үүссэнтэй холбоотойгоор эдийн засгийн хүндрэлүүд үүсэх асуудлууд одоо хаяан тулж ирчээд байж байна. Яг энэ дээр өнөөдөр дөрөвдөө нийгмийн эдийн засгийн томоохон үр дүнтэй одоо арга хэмжээ авах талаар бол засгийн газар өөрөө одоо томоохон арга хэмжээ бол авч чадахгүй байгаа. Тэгэхээр бид өнөөдөр болж гин гэдэг байдлаар асуудалд бол 50 хандах эрх бол хүндэж байхгүй. Өнөөдөр бид нар улс орны нийгмийн эдийн засгийн аюулгүй байдлыг хангах тал дээр бол улс төрийн намууд, за улс төрд байгаа, төрд байгаа улсын хурлын бүх гишүүд, яам томгийн газрын сайд дарга нар гэдэг юм бүх шатндаа бол энэ тал дээр анхаарах юм зөв усны шаардлага бол байна гэдэг бол энд харж байгаа. Тийм учраас өнөөдөр ийм алагчлсан шударга ус ийм одоо шийдвэр гаргасан засгийн газрын шийдвэрийг нэн даруй цуцлах. За ер нь одоо өнөөдөр шаардлагатай байгаа төр албаачдын ялангуяа одоо тэр мөцгөн гараараа өнөөдөр төрийн үйл ажиллагааг өөрч авч яваа төрийн одоо баг тушаалын одоо албаачд үйлчлэгээний болон баг тушаалын албаачдын цалин нэг яралтай нэмэгдүүлэх чиглэлээр одоо холбоот арга хэмжээ авахыг засгийн газар шаардж байгаа маа. Энэ одоо мэдээлэл бол энэ утгаар гаргасан. Тэгээ мэдээлэлтэй холбоотой асуултууд байна. Би энэ асуудлыг жичээрх учраас яриад энэ талаар жичээрх учраас би өнөөдөр зүгээр ярьж байгаа асуудлыг дараалтаа ярьж байгаа л да. Тэгэхээр
мэдээллийн асуудал талбарт асуулт байл нэрээ. Цахиргааны албан тушаалд сарын цалин 421,000 төгрөг. Үгүй нэмэгдсэн төлбөр нь чинь. Аа чи 279-аас 451,000-аар нэмэгдсэн байгаа байхгүй юу тий. Энэ тэгэхээр 2020 оны төсөлд суудсан нэмэгдэл гэж ойлгох уу? Тэгэхээр иргэн засах боломжийн хав хүн яаж харж байгаа? Одоо энэ өвчнө болгосон шаардлага тавьж байгаа юм шиг тий. Үгүй ер нь бол яг энэ одоо байгаа энэ төр аль багшийн цалин ялгууртаа нэмэгдүүлсэн ба шүү дээ. Алагчсан байдлаар тийм ялгууртаа нэмэгдүүлсэн энэ шийдвэрээ нэгдүгээр эргэж хараа. Хоёрдугаарт өнөөдөр зайлшгүй шаардлагатай байгаа төрийн үйлчлэгийн албан тушаалтнууд ялангуяа манай нэмч одоо сувилагч нар бага цалинтай байгаа төрийн үйлчлэгийн албанд ажиллаж байгаа одоо тэр хүмүүсийн цалин нэмэгдүүлэх тал дээр эхний ээлжинд одоо арга хэмжээ авах шаардлагатай гэж харж байгаа. Ер нь бол өнөөдөр одоо маш олон одоо иргэд бол өнөөдөр амжиргааны хувьд бол маш хүнд нөхцөл байдал тулж ирчээд байна шүү дээ. Өнөөдөр үргийн бодлоор эхэлж байгаа иргэд хуваарь бизнес эрхэлж байгаа гэдгээд одоо тоо үзэл дээр ярих юм бол 2-300,000 хүний асуудал эхний ээлжинд яригдах одоо асуудал тулж ирчээд байгаа. Ийм цаг үед зөвхөн өнөөдөр төрийн одоо өндөр албан тушаалтнуудын цалин нэмэгдүүлж байгаа нь өөрөө энэ бол одоо хууль бос шудраг бос ийм үйл ажиллагаа юм аа л гэж ингэж харж байгаа. Тийм учраас Арц ном энэ дээр бол одоо мэдээлэл гаргаж энэ одоо алдаатай бодлогоо засаалруул. А цаашдаа одоо цалин үсгийн нэмэгдүүлэхдээ судалгаа тооцоон дээр тулгуурлаад бага тушаалын одоо яг жинхэнэ одоо баялаг бүтээж байгаа тэр төрийн одоо үйлчлэгийг иргэдэд яг тулж хүргэж байгаа тэр бага тушаалын үйлчлэгийн албан тушаалтнууд тэр энэ цалингийн нэмэгдлийг одоо бий болгооч гэдэг энэ асуудлыг бид тавьж байгаа. Магадгүй нэгдүгээр нь улсын хурлын шуулгын хурлааны нэгэн тохиолдолд дүрхтэй болох. Яг би одоо энийг ярих гэж лээ л да. Тэгэхээр Улсын их хурлын дэгэл тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг энэ хуулийг өргөн барьсан. За энэ хуулийг өргөн барих гол шалтгаан юу байсан гэхээр нэгдүгээрт өнөөдөр дараалал харгалцахгүйгээр хуулийн одоо тэр хугацаа харгалцахгүйгээр энэ одоо нэмэлт дэгийн одоо хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар нэн онцгой нөхцөлд одоо авч үзэхээр энэ ялангуяа нийгмийн эдийн засгийн холбоотой асуудлуудыг одоо их хурл дээр бид нар ч нөгөө хуулийн одоо хууль батлах хуулийн дөрвөн дэгийн дагуу бид нар ч нөгөө хууль санаачлага авна санал авна тэгээд босруулна гэдээ хамгийн багадаа 2-3 сар болдог шүү дээ тийм. Тэгэхээр энэ одоо хугацаа хүлээхгүйгээр дараалал харгалзахгүйгээр онцгой тохиолдолд бол хуулийг шууд оруулж хилцдэг байх энэ дэгийг одоо батлуулах зорилгоор энэ асуудлыг оруулсан. За өнөөдөр энэ нэн тэргуун шийдэх гэж гол асуудлыг бол 5 толгой компани дээр одоо 30% худалдах арилжих асуудалтай холбоотой асуудлыг бид нар уулж ирж байгаа. Энэ юу гэхээр өнөөдөр зүгээр одоо өмнө одоо их хурл дээр танилцуулж ирсэн танилцуулгаар бол өнөөгийн засгийн газрын одоо 3-аас 5 тэрбум долларын IPO их замаар өнөөгийн шаардлагатай байгаа одоо дэд үтцийг санхүүжүүлэх бусад одоо санхүүжлэх их үүсвэрүүдийг бүрдүүлэх ийм зорилгоор бол энэ ажлыг хийнэ гэж танилцуулж байсан. Гэтэл одоо уул уурхаан сайдын танилцуулж байгаагаар бол ерөөсө 1 тэрбум орчим доллараар эхний ээлжинд 30% зарж бордуулах асуудал бол яригдж байгаа нь өөрөө энэ уул уурхаан ялангуяа 5 толгоон одоо энэ үн цэнтэй уурхаан үн цэнийг алдагдуулсан шудраг бас ийм одоо үйл ажиллагаа гэж харж байгаа учраас энэ одоо улсын хурлын дэгийн тухай үйлдэл өөрчлөлт оруулаад энэ асуудлыг засгийн газар дур мэдэн шийдэх биш. Энэ асуудлыг улсын хурлаар оруулж шийдвэрлэх зүйтэй юм аа. Ингээхийн тулд одоо энэ дэгийн одоо хуулинд өөрчлөлт оруулах замаар улсын хурал хилцэх тэр боломжийг бүрдүүлье гэдэг. Энэ зорилгоор өнөөдөр энэ одоо хуулийн төслийг бол өргөн барьсан гэдэг нь хэлмээр байна. За өнөөдөр ер нь бол таа бүхэн мэдж байгаа одоо 5 толгоон үн цэнь ямар вэ? Өнөөдөр одоо сүүлийн жилүүдэд бол энэ 5 толгоон нүрсний борлуулалтаас бол Монгол Улс бол төсөөх баггүй бүрдүүлж байгаа. Өндөр ашигтай ажиллах боломжтой гэдгийг харж байгаа. Ийм цаг үед өнөөдөр энэ одоо уурхаан үн цэнийг алдагдуулах одоо энэ уурхааг одоо худалдах зарж борлуулах гэсэн хэсэг бүлгийн одоо явуургүй оролдлого бол нэлийн одоо эрчмэх ийм байдалтай байгаа. Тийм учраас энийг бол одоо таслан зогсоох. Ямар ч тохиолдолд одоо 5 толгоон одоо хувьцаа хувийг бол худалдах биш. Аль болох үр ашигтай өөрийнх нь одоо борлуулалтаас одоо цэвэр ашигын нөсөх замаар энэ одоо уурхаан үрдэн үр ашигыг одоо дэвшүүлэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа учраас энэ зарж борлуулах асуудлыг бол арсна мэт эсрэг үзэж байгаа. Тэгэхээр энэ хоёр асуулт байна.
одоо IPO гаргана гэдэг чинь танилцуулга компани олон улсын зах зээлд гараад илүү хямдтай нээлттэй компани болох юм шүү. А та бүхэн өөр илүү үр ашигийг нь дэмжих боломж өгнө гэж байна шүү дээ. Тэр боломж нь тавны санал нь юу вэ? А хоёрдугаарт одоо энэ чуулган засварцсан байгаа үед яаралтай дэгийн үйлдвэрчлэлд оролцох нь тэгэхээр чуулганаас ээлж бус чуулган зарлж ийж хилцэх юм уу? Тэрний наан хилцэх тийм боломж нэг юм. Хоёр асуудлын эхнийхт нь бол жишээ нь одоо би дөнгөс ярьлаа шүү дээ. Таван толгойн одоо үр ашигийг нэмэгдүүлэх өөрийнх нь бодит боломж байсаар байтал одоо 30% нь одоо ямар нэгэн хэлбэрээр худалдаах зарах тухайн асуудал ярих нь өөрөө зохисгүй юм аа. Тийм учраас өнөөдөр жишээ нь өөрийнх нь бодит орлогыг нэмэгдүүлэх замаар үр ашигийг нэмэгдүүлэх бүрэн боломж байна. Өнөөдөр жишээ нь одоо таван толгойн уурхаа маань сүүлийн одоо жилүүдэд жишээ нь одоо жилд 1-2 их найдын одоо цэвэр ашигтай ажиллаж эхэллээ тийм. Энэ чинь өөрөө бодит үр дүнгээ үр ашигаа дэмжлэх бодит боломж байна гэж харж байгаа. За IPO их замаар одоо хөрөнгө босгоо тэрийг яг юун зарах гэдэг вэ? Тийм ээ. Ямар одоо сонгуульчдын хүүсрийг одоо бүрдүүлэх гэдэг юм. Энийг бол тодорхой болох хэрэгтэй. Тэгэхгүй зүгээр нэг харанхуу тийм ерөнхий зарчим ярьчихад тэрийг одоо юу гэдэг нь тодорхой тооцоо судалгаагүйгээр асуудлыг ярьдаг. Бид нар ойтлогоо одоо уурхаан асуудал дээр яг ийм байдлаар алдаа гаргасан шүү дээ. Тухайн үед би их хурлын гишүүн байхдаа шаарж ирсэн. Одоо техник эдийн засгийн үндэслэл нь хаана байгаа юм? Тийм ээ. Анхны өрөнгө болтой чи хэмжээ юу вэ? Иргэн төлөх хугацаа нь хэр юм гэдэг байдлыг асуулаа тавиад тухайн үед ямар ч тодорхой хариулт санжим байдлын засгийн газар өгөхгүй байсан. Ингэсээр байгаад энэ одоо уурхаг эхлүүлсэн. Өнөөдөр ямар маргаан төрөв те. Яг тэрнтэй адилхан өнөөдөр энэ одоо таван толгойн уурхаан үр ашигийг нэмэгдүүлэх техник эдийн засгийн тооцоо судалгаа бол маш бүрхэг байгаа шүү дээ те. Тэгэхээр энийг тодорхой болгоно гэдэг нь хоёрдугаарт одоо энэ их хурлаар энэ асуудлаа оруулж нарийн тооцоо судалгаагаа хилцүүлж ийж холбогдох байнгын хороодоор энэ асуудлыг ярьж ийж асуудлыг бол шийдэх зүй юм а гэдэг ийм л байр суурьтай байна. Аха, энэ дээр нэг зүйл байна л да. Тэгэхээр таван толгой компани энэ 30% олон улсын зах зээлтэйгээр болохоор Эрдэнэс Майн гэдэг компани байгуулагдсан. Үндсэндээ тийм байх охин компани. Тийм. Эрдэнэс Майн гэдэг юм охин компаниудын таван толгойн 30% худалдан борлуулах ажиллагааг хариуцж байгаа компани юм гэж танаа намайг үзүүлж байгаа. Тэгж байгаа. Тийм учраас ер нь засгийн газрын гаргасан тогтоо шийдвэрд эргэж нэгдүгээрт хяналттай байгаа эргэж хараа. Хоёрдугаарт улсын хурлын чуулганаар холбогдох байнгын хороодоор энэ асуудлаа оруулаа. Тэгжээж асуудлаа шийдэж явах зүйтэй юм аа гэсэн. Ийм л одоо шаардлага бид нар тавьж байгаа шүү дээ. Тэгээд ийм ч учраас өнөөдөр хууль эргэсэн орчин байхгүй гэдэг одоо тайлбар хийх нь ойлгомжтой. Тийм учраас бид нар өнөөдөр энэ дэгийн тухай хууль дээр өөрчлөлт оруулах замаар энэ асуудлыг их хурлаар шийдэх одоо хуулийн нөхцөлийг бүрдүүлье гэдэг байдлаар л энэ хөдөлсөлийг бол өргөмөрч байгаа. Өнгөрсөн 7 хоногт бол ардчилсан намын зөвлөлд хурлалтаж улсын хурлын эдийн засгийн байнгын бол төлөвийн алдаа хөдөлгөх шаардлага байна гэсэн ийм бас шийдвэрийг гаргаж улсын хурлын холбогдох дараа болсон байнгын бол танилцуулсан байна. Энэ мэдээллээр хариу ирсэн үү? Одоогоор ирээгүй байна. Ер нь эдийн засгийн байнгын ороо яаралтай оролцох шаардлага байна. Эдийн засгийн байнгын ороо төдийгүй ер нь одоо улсын хурлын ээлж тус чуулганыг бол нэг яаралтай оролцох шаардлагатай гэж харж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр нийгэмд үүсэж байгаа эдийн засгийн одоо энэ дохио санамжууд бол өдрөх тусам улам бүр л одоо орхон л одоо өгч штэ дохио. Тэгэхээр энэ бол өнөөдөр юу гэдэг нь байгаа одоо болоод байгаа энэ байдлаа тайшраад суух цаг биш ээ. Бид өнөөдөр урьдчилсан байдлаар их хурл энэ асуудал дээр эдийн засгийн одоо гарц гаргаануудаа гаргах, холбоотой шийдвэрүүдийг гаргах, шаардлагатай арга хэмжээ одоо төлөвлөлтүүдээ шийдэх хурлын тогтоол шийдвэрүүдэд гарах шаардлага байгаа гэж харж байгаа. Тийм ч учраас эдийн засгийн байнгын орон уралдуулж энэ үүсэт байгаа нөхцөл байдлыг одоо авч үзье. Тал талаас нь шинжилж, судалж үүсэт байгаа нөхцлөд цаашдаа ямар үр шиг дагуулах юм. Эдийн засгийн хувьд манад одоо ямар одоо хүндрэл үүсэх юм бэ гэдгийг бол бид урчиж харах ёстой шүү дээ. Энэ үүрэг нь бол их хурлын үүрэг л гэж харж байгаа. Таныг хэрэгтэй ялагдчихаар татж байна. Дээрээс нь энэ таны бүрийн хэд төлөвлөх асуудлыг улсын хурлын хамгийн газар тийм бичиг ирсэн байна гэдэг өнөөдөр зарим хил мэдээллийн хэрэгсэл гарч ирсэн л да. Таныг одоо хэрэгтэй ялагдчихаар татсан тийм асуудал байна. Ер нь бол энэ сонгуул төхөөд өрхөр нэг ийм хууль бус байдлаар хинэгнийг гүтгэх, харлуулах, улс төрийн намуудын хооронд одоо үл итгэлцэх байдлыг бий болгох ийм оролдлого бол маш хүчтэй явагдаг. Би өнөөдөр хариуцлагатайгаар хэлье. Өнөөдрийг хүртэл ямар нэгэн байдлаар одоо айлын хуулийн байгууллагад дуудагдаж одоо мэдүүлэг байцаалт өгсөн асуудал нэгдүгээр байхгүй.
За хоёрдугаарт ялагчаар татах ямар нэгэн үндэслэл хийсэн хэрэг надад байхгүй тийм. Тэгэхээр өнөөдөр аль нэг байгууллагад очиулсан хохирол ч юм уу үйлчлэн гэмтрэг надад байхгүй. Тийм учраас энэ дээр бол би өнөөдөр 100% баталгаатай энэ асуудлыг бол би нотолж чадна. За хамгийн гол зүйл юу гэхээр өнөөдөр одоо залууц.com гээд сайтаас анх гаргасан юм байна лээ. Эрдэн одоо гишүүн зэрэг одоо дөрөвний асуудлыг оруулна гэрнэ гээд ийм ор үндэслэлгүй ийм одоо гүтгэлийн шинжтэй материалуудыг бол хэвлж нийтэлж нийгэм түгээж байгаа. А тэрийг өнөөдөр одоо зарим сайтууд аваад их сурвалж тавиад ингээд одоо сэвж байгаа асуудлууд энэ бол өөрөө хөвөл бас үйл ажиллагаа юм аа. Тэгээд яг одоогор бол их хурл дээр ямар нэг юм ирсэн бичих сачиг байхгүй. Ба хоёрдугаар тэгвэл өнөөдөр прокурорын байгууллага болон холбоотой хууль ялтын альч байгууллагаас надад энэ талаар ямар нэгэн мэдээлэл бол ирээгүй. Тэгэхээр энэ бол ийм ор үндэсгүй юм ярьдгаа одоо болох хэрэгтэй. Хоёр ч удаа одоо энэ яллагчаар татах гэж байгаа асуудал яригдж байгаа гэдэг юм яригдаад дайл айл нь бол прокурорын шатан дээр очоод үндэслэгүү худлаа гэдэг нь нотлогдоод буцсан шүү дээ. Тэгэхээр ийм зүйлээр цаашдаа ярмааргүй байна, явмааргүй байна. Над дээр шинэ одоо би ямар ч хариуцлага хүлээхэд бэлэн. Үнэхээр одоо хаана ямар байгууллагад хин гэдэг хүнд ямар хэмжээний хохирол учруулсан. Тэр нь нотлохоринт нь ямар баримт байгаа. Тэрийг гаргаж ирээд надад одоо үнэхээр одоо та ийм одоо хэрэг хийцэн байна, ийм хохирол хүнд учруулсан байна гэдэг гемтэргийн одоо нөгөө холбогдох нөхцлүүд байдаг шүү дээ. Ийм одоо дөрвөн шинж бүрдэх юм бол энийг гемтэр гэж үзнэ гэх тээ. Тэрийг нотолсон тэр нотлохоринтуудаа л гаргаад ирэл дээ. Тэгэх юм бол надад эндээс нэг зүгтаагаад одоо наац нь болоод тах шаардлага өрөөсөө байхгүй. Би өмнө хизээч Монголын төрд ажиллаж явах үедээс тэр жирийн иргэний хувьч тэр би ямар нэгэн хууль яналтын байгууллагаас юм хариуцлага цогтоож авсан түүх над байхгүй тийм. Жишээ нь өглөө 5-аа намаас мэддэл гаргасан байл та би бүгд хараас ажиллаа. Одоо жишээ бол усны хурлын ээлж сонголт өгөхөд одоо ардсан нам энэ хүмүүсийг унгах зорилгоор ардсан намаас төрөө төр албан тушаал төлөлдөж гэсэн одоо үе үеэр ерхий сод ч юм тийм. Ийм хүмүүсийг одоо албан гүтгэх хамгийн хэрэг одоо тохох юм одоо ажиллагаа нэвтрүүлж байна гэж үзэж байна. Эндээс одоо юу гэж харагдаж байна гэхээр магадгүй сайхан билег эрдэнэт орч гэдэг хүнийг стринг хийс зэрэгээр бүтэх гээд байна гэсэн ийм агуулгатай өмөрсөн мэдээлэл хийж байгаа юм уу? А энтэй юу харьцуулж асуухад байна вэ гэхээр танай ахлах зөвлөгөөсөө энэ хурдын зүгээс сайхан билег эрдэнэт орч их сайхан нар нь дубаан гэрээ болон эрдэнтийн 49 одоо хувийг одоо лоогцсон хулгайчд гэдэг ийм мэдээлэл хийжсэн ш. Тэгэхээр та хоёрын байр суурь яагаад ийм өөр байгаа юм бэ? Таны байр суурь ямар байна вэ? Энд хариулт өгнө. Ер нь өнөөдөр ардс намтай холбоотой олон одоо хуучин төрийн одоо өндөр албан тушаал хашижсэн ийм улсуудтай холбоотойгоор янз бүрийн одоо асуудал хуулийн нэлтийн байгууллагаас үүсгэх шалгах хандлагууд бол нэлээд ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ардс нам ямар байр суурь хэлж байгаа гэхээр өнөөдөр тодорхой нотлох баримтгүйгээр одоо хамарсан байдлаар ардс намаас одоо төрийн өндөр албан тушаал хашижсэн одоо хүмүүс дээр юм хууль бос үйл ажиллагаа явуулахгүй байх тал дээр анхаарч ажиллахыг шаардсан энэ шаардлага тавьж байгаа нэгдүгээр. За хоёрдугаар нь өнөөдөр нэг зүйлийг байн холбож ярих юм. Элбэт орж гэдэг хүн чинь 2009 онд ардс намаас түтгэлцээд ингээд тэрнээс хойш одоо хүртэл ардс намын гишүүнчлээ сэргийгээгүй нам бос ийм хүн шүү дээ тий. Тэгэхээр өнөөдөр шинэ Оюу Эрдэнэч гэсэн тэр элбэт орж байгаа олоод тэр инээтэр гэдэг юм ярьж байна. Ирэх орж байгаа нь бол өөрөө толж байна тий. Ирэх орж байгаа хүчинд бүх эрх мэдэл нь байгаа. Шүүх, прокурор, хяналтын тэр одоо хууль хяналтын бүх байгууллагад ирэх нь байж байгаа шүү дээ тий. Тэр байгууллагуудад ажиллавал та төрийн чиг үүргийг яхаар улс төрийн намлаа авч наагаад байгаа. Бид нар коммунистууд шиг, коммунист нам шиг, өнөөгийн одоо Монгол ардын нам шиг тэр одоо юу гэдгийг хүмүүсийг хомроголж, баривчилж, тэр цаазалж, хорооож, эрүүдэн шүүж исэн тийм түүх манай намд байхгүй. Манай нам хууль хяналтын байгууллагын ажлыг одоо төлөөлөн гүйцэтгэх нам биш. Тийм учраас өөрийнхөө нам шиг адилхан санаатай бол оюурд нуучлаараа гэж хэлмээр байна. Тэр танаа коммунистууд шиг бид нар тэгж хинэг нэг барилжтай нам биш ээ. Манай нам бол өнөөдөр хуулийн засаглалыг дэдэлсэн, хувийн эрхчлөлийг дэдэлсэн ийм нам. Тийм учраас энэ одоо зарчим бол хизээч барьж ажиллана гэдэг бол хатуу хэлмээр байна нэгдүгээр. Хоёрдугаар тэр шаардаад байгаа тэр шалгах шаардлагатай улсуудыг арстам олж ирэх үүрэг байхгүй. Үүрэг нь харин төрд байгаа. Төрийн ирэх барьж байгаа намд байгаа. Тэр үүргээ биелүүлэлтэй. Тэгээд үүргээ биелүүлээд явах оронд сөрөг хүчин байгаа нам руу хамаг юм аж тогтчоол. Тэгээд тэрийг нэх одоо шудраг засны зарчим юм шиг яриа сууж идэг. Тийм засгийн газар эрхлэх газрын дарааг хараад мөнхөр харамсчихэн л та. Тэгээд хоёрдугаар тэгвэл ерөн зүгээр өнөөдөр
сонгуул төхөөд ирэхээр одоо хууль яналтын байгууллагыг улс төрийн зөвсөг болгож ашигладаг эрх хэрэгчдийн одоо гин биш зам байдаг шүү дээ. Ийм байдал өнөөдөр газар авахаас урьдчилсан сэргийг бид нар энэ мэдээллийг бол хийсэн тийм. Ер нь алчсан намын зүгээс одоо энэ бүгд төрчих юм таахан билег нартайгаа нэгүү үйдэн чам ташлуулж гэсэн юм холбоотой байгаа юу? Дээрээс нь сайхан билег бол яг танай намын гишүүн байгаа гаднаас оргнол хүссэн гэдэг нь бид нар өнөөдөр зөвхөн улс төрийн намын хувьд бол улс төрийн намын хүрээнд хуулийн хүрээнд л ажилладаг. А тэрнээс өнөөдөр одоо юу гэдэг нь хууль яналтын байгууллага шиг юм уу хин нэгэн гишүүнтэйгээ холбоотой асуудлыг араас нь мөрдөж мөшгөөд явдаг. Тим үүрэг манаа намд байхгүй. Хувь хүний хувьд тэр хүн намын гишүүн мөн үгүй мөн гэтэл тэр хүний одоо намын гишүүн байсныхын хувьд бид нар одоо чинь яг одоо ямар чиг үүрэгтэй яасан хийсэн гэдэг асуудлыг шалгадаг тийм асуудал байхгүй. А намын дөрмийн хүрээнд үндсэн дүрм зөрчсөн асуудлаар хэрвээ шалгах шаардлагатай гэж үзэх юм бол манай намын хяналтын байгууллага байгаа үндсэн дүрмийн хороо гэж байгаа. Үндсэн дүрмийн хороонд гомдлоор хин нэгэн гишүүний гомдлоор асуудал үүсгэж шалгадаг ийм л дүрмтэй. А тэрнээс иш хувь хүний одоо асуудлыг араас нь мөрдөж мөшгөөд өгдөг тийм одоо асуудал бол арсдан байхгүй. Хоёрдугаар тэгвэл өнөөдөр нэг зүйлийг бол хариуцлагатай хэлье. Танаа намын гэж ярих асуудлыг энд би бол одоо үнэхээр таа гэдэг болиоч юм шилмэр. Элбэг дорж гэдэг гоо мэдгэдэлээ би хэн нэг үний нэр цааш хийгээгүй. Тэгэхээр авцарч наадгаа болоо. Хэн нэгэн одоо ерөнхийдөө элбэг дорж гэдэг хүн бол өнөөдөр манай намын гишүүншлэлд үтгэлцээд бараг 10 жил боллоо. Энэ хүн өнөөдөр төрийн хүн. Энэ хүн өнөөдөр төрийн тусгай хамгаалтанд байгаа хүн тий. Тэгэхээр тэр төрийн тусгай хамгаалтын хяналт өнөөдөр би дуусах байгаа гэж ойлгож байгаа. Тэр хүн хаана яваа юу хийж байгаа ямар байгаа гэдэг бол төрийн тусгай хамгаалт бол бүрэн хариуцж байгаа гэж би ойлгож байгаа. Тэр хүний аюулгүй байдлыг чсэн төрийн тусгай хамгаалтын байгууллага хариуцах ёстой шүү дээ, үүрэгтэй шүү дээ угаасаа хуулиараа. Тэгээ хаа хамаагүй үүрэг хүлээгээгүй одоо арстамаас энэ асуудлыг шаардаад байх шаардлага бол би байхгүй гэж харж байгаа. Үүргээ хүлээгээ тэр хүний аюулгүй байдлыг хангаад тэр хүнийг өнөөдөр хамгаалтанд авч байгаа төрийн тусгай хамгаалтын байгууллага байгаа бол тэр байгууллага өөр ажиллаа хийл гэж хэлэх гэж байгаа. А дээр нь сайхан бэлэгтэй холбоотой асуудал ер нь бусад манай одоо намд одоо төрийн өндөр албан тушаал ашигласан хүмүүстэй холбоотой асуудлыг тэр шалгадаг хууль хяналтын байгууллага шалгах үүрэгтэй. Манай нам хин нэг нэг юм буруутайс тогтоодог байгууллага биш. Манай нам бол улс төрийн нам. Тэгэхээр өнөөдөр зүгээр шинэ өнөөдөр Монгол Ардын намынхан тэгвэл энэ олон жидүүчтэй, энэ олон тэр 60 тэр өмнө холбогдсон хүмүүсээ алан урчтай, авилахчтай яагаад шалгахгүй байгаа? Яагаад хариуцлага тооцохгүй байгаа? Энийг яагаад таар асуухгүй байгаа? Тэ? Өнөөдөр асуух юм зөндөл биш үү? Тэгээ одоо л нэг ч хүн хариуцлага тооцоогүй. Тэгээ одоо тэр оюутны ярьж байгаа хөрсгийн засгийн газар ямар ч хууль бус үйл ажиллагаа хийгүү гэж байгаа. Хийгүү байтлаа хэдэн тэрбумаар нэгтгэсэн, ашиглалтсан, тэр нь нотлогдсон. Төрийн эрхийн хууль бусаар авах үйл ажиллагааны үртэл одоо хуулиар нотлогдсон гэд явж байгаад өнөөдөр энд яагаад хариуцлага тооцохгүй байгаа. Өнөөдөр яагаад энэ одоо үнэхээр шудар басны төлөө явж байгаа юм бол тэр шудар басныгаа сэлмийг яагаад эргүүлэхгүй байгаа юм тэр ерөнхий сайд нь тий. Нөхцөл байдлыг өнөөдөр бодит байдлаар л яри хэдүүлээ. Тэрнээс ши одоо хин нэг нэгэ үгүйсгэх замаарч байт юм уу? Эсвэл аль нэг намд одоо тэр амын гүшүүний юм гаргасан алдааг авцар наах гэдэг юм уу? Ийм байдлаар бол асуудлыг ярмааргүй байна. Ирэх барьж байгаа нам өнөөдөр бүх хариуцлага хүлээх ёстой. Тэдэнд бүх эрх нь байна. Тэдний мэдл бүх хууль яналтын байгууллага байна. Тэ ажиллаж хэлдэ, тэ. Ийм л юм хэлмээр байна, тэ. Хогны одоо ямар одоо асуудал хаана хэн тавьсныг бид одоогор бол авсан мэдээлэл алга байна. Тийм учраас одоо тодорхой мэдээлэл аваагүй учраас л өнөөдөр тэгсэн гисэн гэж одоо тайлбарлах боломж одоогор алга байна. Хаанаас илүү том юм бол толгойгүй анхнаа мэд шинжлэх гараад болж байна гэдэг. Гэтэл одоо юу гэдэг нэг ийм мэдээлэл байгаад байна. Илүү том юм бол эрдэн Тортуна Батаир охин жаргалсан гурт танил ерөнхий газрын дараа гуртч гээд гарсан гурт. Эдгээр хүмүүс танаа намаас нэг дэвшгэл 100 саяын дэмчин өгсөн юу? Ер нь ийм байга юу? Ер нь энэ нэр дэвшгэл өгсөн дэмчинтэй холбоотой өчнээ хүн байгаа юм шиг мэдээлэл байна. Нэгдүгээрт манай нам дэнч аваагүй. Манай нам гишүүдийнхээ уурчлаа татврыг авсан. Уурчлаа татвртай холбоотой асуудал бол манай намын дотоод асуудал. Тэгэхээр энэ талаар бол одоогор бол тодорхой мэдээлэх боломж алга байна. Дэнчин ч буюу ямар нэгэн одоо сонгуультай холбоотой мөнгө төгрөг бид нар аваагүй. Аа намын төлөөллийн төв байгуулсан шийдвэрээр бид нар уурчлаа татвар тогтоогоод ингээд татвараа бол авсан. Энэ татвар төлөлтийн одоо дүн мэдээ тайлан бүх юм байж байгаа. Ер нь бол сүүлийн одоо 3 жил 4 жил бол манай нам жил бүр аудит юм байгуулаад
өөрийнхөө намын санхүү дотоод одоо санхүүт албад үйл ажиллагаагаа бол ил тод тайлгнж ирж байгаа. Өнөөдөр одоо сангийн яамд хүртэл бид бол холбогдох тайлгнгаа гаргаж өгсөн. Манай нам шиг өнөөдөр ил тод дотоод санхүүгийнхаа үйл ажиллагааг аудитын байгууллагаар хянуулаад сангийн яамд мэдээ тайлгнгаа өгсөн. Улс төрийн нам өнөөдрийг хүртэл нэгч байхгүй юм байна лээ. Шодрах хэлэхэд ирэх барьж байгаа Монгол Ардын нам хүртэл энэ талаар тайлбар мэдээ өгөөгүй байгаа юм байна лээ. Одоорт нөгчөөс нь түүхч байхгүй юм байна лээ. Тэгэхээр ийм байдлаар хин ил тод нэлттэй явж байна. Хин харин илүү лоор булхан замаар явж байна гэдэг бас манай хил мэдээлэл их манай олон том бас ялгас алгаж ойлгосоо гэж бодож байна. Ер нь бол манай өнөөдөр жишээ нь хин нэгэн хурц хин нэгэн одоо элбэдэрчийн хүү эрднэч гэдэг юм уу. Эсвэл одоо манай Батбаяр гүшүүний гүшүүн ансны одоо охин жаргалан ч гэдэг юм хин нэгэн хүн ямар нэгэн татвар төлбөр төлсөн тухай асуудал өнөөдөр намын нэгдүгээр дотоод асуудал хоёрдугаар нь өнөөдөр хин нэгэн одоо хурц гэдэг хүн 100 сая төгрөгө төлөөд нэр дэвшэх гэж байгаа асуудлыг хаа хамаагүй хөндлөнгийн одоо Монгол Улсын засгийн газрын хэрэгслийн дарга яасан сайн мэддгийг. Тэр манай намын дотоод асуудлыг яад юм тагнуулынхаа байгууллагаар тагнуулт юм уу чагнуулт юм уу яагаад тэр хүн тийм тодорхой мэдж байгаа юм. Аа нэг л зүйлийг тодорхой хэлчихэ. Ер нь бол дурдаад байгаа хүмүүс хинэж мөнгө төлөөгөө. Нэг бол шууд хэлчихэ. Хурц гэдэг хүн манай намд нэгч төр төлөөгөө. Нэгдүгээр одоолт. Хоёрдугаарт манай намаас хурц гэдэг хүнийг аль нэг шатны сонгуульд нэвтрүүлэх тухайн асуудал хаач намын ямар шатанд яригдаагүй. Ийм ор үндэсгүй зүйлийг өнөөдөр одоо болсон мэтээр байгаа мэтээр ярьж байгаа би хоёрт нэг бол шүүх үйлийн ялтай байгууллагуудад өгнөө. Тэ. Шалгуулнаа. Тэр хүн өөрөө энийг нотлох ёстой. Ямар их үсрээс ийм мэдээлэл авчгаад ингээ одоо энийг олон нийтийн мэдээлэл хэрэгслэр нийгэм цацаа суугаад байгаа. Би тэр хүний асуудлыг одоо холбогдох газарт нөгнө. Ер нь тэр хүн бол одоо манай намыг хардуулах гэж ядахтаа одоо мөрдөн байцаалтын нууцын хэмжээний асуудлуудыг ил тод баах ярьсан ш тэр нөхөр тийм. Одоо нууц задруусан эргээ манай намын дэд дарга байсан Батгүй агсны өмгөөлөгч гэр бүлийнхнийг одоо мөрдөн байцаалтын нууц задлсан эргээ эрүүн эрг үүсгэж шалгаж байгаа юм байна лээ. Тэгвэл одоо өнөөдөр тийм шударга юм бол одоо тэр мөрдөн байцаалтын нууц задлсан тэр хоёр эрдэнтэй өнөөдөр нь хууль хэлтийн байгууллага эрүүн үүсгэж шалгах хэрэгтэй ш тэ. Яхаараа тэр хүн эх мэдэл алтан тушаал ашиглаж мөрдөн байцаалтын нууцыг олон нийтийн сүлжээгээр цацаа сууж яддаг юм. Яагаад тэрэнд нь хүн хариуцлага тооцдоггүй юм? Ийм байдлыг бол бид шаарднаа. Ер нь бол одоо хин нэгэн эх мэдэлт алтан тушаалтнаас айж имээгээд хамаа өнхөө суудаг тийм байдал арснаа байхгүй. Бид бол шударгыг хаач хэлнэ, шударгаас хаач нэхэн шаардна. Үнэхээр тэр шударгаас яриад явдаг осод шударгаасны төлөө яваа нь үний юм бол өөрөөсөө хуулиа дээдл хуулийн засаглыг дээдл өөрсдөө зарчмаа барьж юмаа хийж хэлж ярьдаг байл гэж өнөөдөр хэлмээр байгаа юм. Өөр асуулт байна уу? Манай санхүүгийн албаны дарга нь чулуун чимэг гэж эмхтэй налаах дүргийн харьяалт ийм эмхтэй байгаа. Мэдхгүй ямар нэгэн сахал эрдэнэлгийн ихнэр хүүхд манай намд ажилддаг. Таныг нөгөө нэг офнийчин компани нэг илварын асуудал тэгээд бас энэ нийгмийн даатгалын ерөнхий газрын дарга ямар ч асуудлаар намайг шалгасан байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт надад энд холбоотой ямар ч асуудал байхгүй. За манай охин Дархан гурилын одоо үйлчлэл компаниас одоо хувьцаа худалдаж авсан нь үнэн. А тэрийгэ буцаага зарсан нь үнэн. Зах зээлийн зарчмад байдаг л арилжаа найман шүү дээ тийм. А тэгээд өнөөдрийн хувь эдэн хувьцаа худалдаж аваад хувьцаа буцаага зарсны төлөө одоо өвөгжлийн банкнаас 18 тэрбум төгрөг авсан гэж завсар зайгүй манай охиныг бол бүтгэсэн шүү дээ 2 жил гарна. Хөгжлийн банкнаас нэгч төрний зээл амжилт авч үзээгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл хөгжлийн банк хин нэгэн хувь хүн зээл өгдөг банк биш шүү дээ. Хөгжлийн банк бол өнөөдөр тодорхой одоо хөрөнгө оруулалтын банк болохоос биш, хувь хүн зээл өгөө сууж байгаа банк бишээ. Тэгээм ор үндэсгүй гүтгэлгийн шинжтэй үйл ажиллагаанууд бол тасралтгүй явж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энд бол одоо эрүүгийн буюу ямар нэгэн гэмтрийн шинжтэй үйлдэл одоо манай охинтой холбоотой үйлдэл байхгүй гэдэг юм. Хариуцлагатай хэлмээр байна. Хоёрдугаар тэгвэл өнөөдөр тэр нийгмийн даатгалтай холбоотой нэгч төвний хохирол өнөөдөр хүртэл үзүүлээгүй яваа. Ганцхан жишээ хэлчихэ. 95 онд нийгмийн даатгалын багцуд хэрэгжихснээс хойш нийгмийн даатгалын 5 сан байдгийн нэгч төрний үлдэгдэлгүй өнөөдрийг хүртэл хоосон явж ирсэн цорын ганц сан бий. Тэтгэврийн даатгалын сан гэж. Тэгээд одоо намаа нэг тэтгэврийн даатгалын сан хоослол
Эдгээр аврагчдын одоо мөнгийг эдэж уугаад ашигласан мэтээр өгсөн хүн амьдлуудад баг мөнгө автсан мэтээр намайг олон жил гүтгэлээ шүү дээ тий. Тэгвэл би нэг л зүйл хариуцлагатай хэлье. Энд эдгэрийн даатгалын сан өнөөдрийг хүртэл 25 жил нэг ч төрний үлдэгдэлгүй явж ирсэн сан байгаа. Одоо л энэ сан мөнгө байхгүй. А энэ мөнгө хайцсан ихэр өнөөдрийн энд шимтгэл төлж байгаа иргэдийн шимтгэлээр өнөөдрийн тэтгэр авч байгаа иргэдийн тэтгэрийг тавьж олгоод тэг хүрдгүй хөрөхгүй үлдсэн үлдэгдлийн төсөөс нөхөж олгоод ингээд явж ирсэн ийм түүхтэй. А уг нь бол тэтгэрийн даатгалын сангийн хуримтлаар хуримтлын сан бий болгоод явах ёстой. Гэтэл одоо ч хуримтлын сан бий болоогүй. Өнөөдөр Монголын төр тэтгэрийн даатгалын санд 14 их найд орчим төрний одоо өртөө байгаа. Од нэг үрл буцааж тэтгэрийн даатгалын сан дээр тэр 14 их найд орчим төргийг байршуулах үүрэгтэй. Одоо ч нэг ч төр байршуулдаггүй шүү дээ. Тэгээ 15 онд одоо Улсын их хурлын 99 онд орсон тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор би одоо ипотекийн эргэн төлөлтийн 3 их найд төргийг анх удаа ирээдүйн тэтгэрийн одоо сангийн тухай хууль баталгуулаад байршуулад хуримтлын сан бий болох гэж оролдсон харамсалтай 2016 оны сонгуулийн дараа 8 сард одоо шинээр байгуулагдсан Монгол Ардын намын засаг энэ одоо хуулийг хүчингү болгоод тэнд хуримтлаар бий бол дүүсгэж ирсэн 3 их найдад гаруй төргийг буцаад төсрөө татаад ингээд одоо л хуримтлын сан бий болоогүй. Энэ тэтгэрийн даатгалын сан маань өнөөдөр хүртэл алдагдaltaй явж байгаа. Ийм л сан. Тэгээ энэ одоо үнэхээр ирээдүйд энэ тэтгэл гарах хүмүүсийн тэтгэрийг ирээдүйн одоо нийгмийн даатгалын сангийн одоо суур аюулгүй байдлыг хангах гэж байгаа бол Монголын төр өнөөдөр энэ тэтгэрийн даатгалын санд байршуулах ёстой 14 их найд төргөө одоо нэг яралтай үе шаттай байрлуулж эхлэх ёстой. Ер нь 4 жилийн нийт төсвийн алдагдал 9 их найд төрний алдагдaltaй явж байгаа шүү Монгол Ардын аа. 17, 18, 19, 20 он 4 жилийн төсвийн алдагдал нийтдээ 9 их найд төр. Хэрэв 9 их найд төргийг энэ хэрэгтэй хэрэггүй юм зарж ийм алдагдaltaй төсөв батлахын оронд а энэ 9 их найд төргийг тэтгэрийн даатгалын сан дээр хэрвээ үе шаттай төлрүүлсэн бол өнөөдөр ядаж тэр 14 тэрбум их найд биш юмаа гэхэд өнөөдөр 50% нь одоо тэтгэрийн даатгалын санд байршуулад ирээдүйн тэтгэлд гарах иргэдийнхээ одоо эрсдлийг багасгах ийм боломж бүрэн байсан гэдэг бол энд бол хариуцлагаар хэлмээр байна. За баярлалаа. Улсын хурлын гишүүн өдөрчлөлийн намын дарга